үнэхээр төмөр замыг хэн хяндгүй, хэн өмчлөлтгүй тэр усыг удирдгаа, тэр усыг хяндгаа гэд онлын номонд нь байж байгаа. Та нар бүр ийм зузаан зузаан номонд байж байгаа. Энэ зүгээр нэг сонины хэвлэлийн явган яриа хэрүүл биш. Ердөө Монгол усыг өнөөдөр хэн өмчлөх гэдэг асуултыг бид ярьж байгаа. Монгол ус өнөөдөр хаашаа явах вэ? Өөрөө бид даасан тусгай тогтсон уус байж хөгжихгүй. А эсвэл хин нэгний хараат хин нэгний тоглоом золиос болох уу гэдэг асуулт ярьж байгаа байхгүй юу? Ийм л хэмжээнд бид өнөөдөр энэ төмөр замын бодлогыг алхам тутамдаа метр сантиметраар нь хэмжиж бодлого үр дагаврын тооцож өнөөдөр гаргаж явахгүй бол зүгээр л нэг одоо болохоо байчлаа энэ одоо нэг л тоо шаргалны хэрүүл шиг юм гэж ойлгуулаад ингээд төрийнхөө анхаарлын гадуур тэгээд тоглоом мааз одоо хоорондоо нэг явган яриа хэлцэл болгоод явж өрөөсө болохгүй. Тэгээд энэ хоёр одоо зам бас нэмэгдэж байгаа маань төрүүчийнх нь бид нар төрүүчийн хувьд нэлээд л юм болж иж одоо батсан бид нар нэг юм жижигэн төмөр замын сүвнэр өгсөн. Авилгал биш байсан байлгүй. Одоо зөв батсан л гэж өгсөн л гэсэн шүү дээ. Одоо тэгээд дутууд батлсан юм байна. Дахиад юмнуудын гүйсэж байгаа юм байна. За энийгээ сайн тооцоороо. Энэ бүгдийн цаана ард иргэдийнхээ санал бодлыг авч яг хэрэгжих чатандаа хин ямар мөнгөөр хэний өмчлөлд яаж барих юм, хин инвест чинь ямар ачаа зөөж, үр ашиг нь хаана үлдэх юм. Энэ бүх юм бол их хурл дээр нэг бүр шинжтэйгүү танилцуулж яаж батлагдах учраас одоо тогтоолын төслийг бол дэмжиж гэн гэхдээ бол эргээд их хурл дээр маш сайн нэгтлэх ёстой шүү гэдэг энэ сандыг л дахин сануулж байна.